Хууль эрх зүйн цогц мэдээллийг таны сонорт. Metro Lounge 91.7 радио. Бизнес лав хуулийн фирмтэй хамтран эрх зүйн тойл нэвтрүүлгийг танд хүргэж байна. Metro Lounge 91.7 радиотой хамтдаа байгаа сонсогч та бүхэндээ үзэгч та бүхэндээ орой мэндийг хүргэе. Эрх зүйн тойл нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэж байна. Эрх зүйн тойл нэвтрүүлгийг бид бизнес лав хуулийн фирмтэй хамтран бэлтгэдэг байгаа. Студид бизнес лав хуулийн фирмийн хуульч, өмгөөлөгч, бизнесийн зөвлөх А2 болон Ганбат нар ирсэн байна. Орой мэнд. Орой мэнд. За, эрх зүйн тойл нэвтрүүлгийг одоо 2 дахь сарда хүргэж байна. Бас баггүй хугацааг өнгөрсөн байна. Энэ хугацаанд бас хөдөлмөрийн одоо зээлийн гэрээ, түрээсийн гэрээ мэтчлэнгийн одоо харилцаа одоо хамтын харилцаа гэрээ маргаан гэсэн асуудлуудад ярилцлаа. Өнөөдрийн сэдв ямар сэдв бэ? Өнөөдрийн сэдв болохоор хөлсөөр ажиллах гэрээ гэдэг гэрээний талаар ярилцсан. Тэгээ энийг илүүтэйгээр нь бизнесийн харилцаа тийм ээ. Өнөөдрийн одоо харилцаан дээр одоо шинэ гэрээний зохицуултыг яаж ашиглаж те яаж магадгүй ажил амьдралаа хөгжүүлэх боломжтой юм бэ гэдэг талаар ярилцах гэж. Хөлсөөр ажиллах гэрээ гэхээр зэрэг хөдөлмөрийн гэрээ ч юм шиг. Ажил гүйцэтгэх гэрээ ч юм шиг. Яг юугаараа ялгаатай вэ? Тэгэхээр энэ гурван гэрээ маань өөрөө уг нь Монгол Улсын иргэний хуулийн тийм ээ 3 дугаар дэд бүлэгт байдаг одоо ажил гүйцэтгэх тусалцаа үзүүлэх гэрээ гэсэн бүлэгт хамаарах гэрээнүүд. Тэгээд нэршлийн хувьд болохоор одоо хүмүүс ингээд нэг ялгаатай нэртэй боловч юм ижлэх юм шиг ойлгодод байдаг. Хамгийн энгийн нэгдүгээр ялгаа юу гэхээр за хөдөлмөрийн гэрээ гэдэг ойлголт бол тийм ээ хөдөлмөрөөр одоо ажил олгогч ажилтан гэсэн хоёр тал байдаг. Тэгээ энэ хүмүүсийн хооронд үүсэж байгаа харилцааг зөвшөөрж байгаа. Хамгийн гол нэг онцлог нь юу юм бэ гэхээр ажил олгогч байгууллагын одоо хөдөлмөрийн дотоод журамд захирагдаж тийм ээ одоо ажлын одоо цагт захирагдаж дүрм журамд нь захирагдаж хөдөлмөрийн гэрээ байгуулж ажилладаг. Хөдөлмөрийн гэрээний онцлог бол энэ. Гэтэл хөлсөөр ажиллах гэрээ гэдэг бол за яг хоёр тал мэдээж бас ажил одоо гүйцэтгэх талаар тохирж байгаа боловч хамгийн гол онцлог нь нөгөө ажил олгогчийн хөдөлмөрийн дотоод журам тийм ээ хөдөлмөрийн гэрээ гэдэг зүйл захирагдахгүйгээр өөрөөр хэлбэл эдийн засаг болон нийгмийн хөдөлгөөр бие даасан байдалтайгаар явдаг. Зүгээр ажлын одоо үйл явц тийм ээ үр дүн нь болонгууд өөрөөр хэлбэл яаж юм хэрэг заавал ажлын байран дээр гүйцэтгэдэг биш. Тухайсан талууд харилцан тохирцсны үндсэндээгээр харьцангуй юм чөлөөтэйгээр ажиллах боломжтой. Ийм гэрээ хөлсөөр ажиллах гэрээ гэж хэлж байна. Зүгээр яг ажил гүйцэтгэх гэрээг бол бид нэр өмнөх одоо дугаар дээр тайлбарлаж ирсэн тийм ээ. Ажил гүйцэтгэх гэрээний гол онцлог болохоор одоо гэрээний зүйл нь бол үр дүн байдаг. Тийм ээ. Одоо жишээ нь заавал нэг тэр юмны одоо жишээ нь үйл ажиллагааг яаж явуулах үйл явцтай биш тийм ээ. Тэрний үр дүнд гарсан үр дүн буюу тэр ажлын үр дүн нь өөрөө тухайн гэрээний гол зүйл болж хувирч идэг. Ийм ялгаатай энэ гурван гэрээ байна. Тэгэхээр хөлсөөр ажиллах гэрээ гэдэг нь илүү одоо орчин үеийн чиг хандлагатай. Ялангуяа одоо манай салбарт гардаг чөлөө туран бүтээлчд одоо энэ харилцаагаар зохицуулагдаж байдаг бахны. Тийм, ерөнхийдөө одоо креатив индастри гэж ярьдаг. Одоо бүтээлч үйлдвэрлэлийн салбар гэж. Энд одоо энэ нэг урлаг, уран сайхан, соёл, дизайн тийм ээ. Одоо энэ програм хангамж энэ төр гэдэг ийм одоо энэ салбарын хүмүүсийн тухайд болонгууд энэ хөлсөөр ажиллах гэрээ гэдэг бол хамгийн их яригддаг. Яагаад тэгж байгаа юм бэ гэхээр тухайлсан хүмүүсийн хувьд болонгууд одоо өөрийнхөө эзэмшсэн мэрэгчлэл болон ажиллаж байгаа салбар дээр нэлээд мэрэгчсэн, туршлагатай, байр суурьтай болчихлоо шүү дээ, тийм. Тэнгүүд энэ хүмүүсийн хувьд болонгууд одоо яаж байгаа юм бэ гэхээр тухайлсан одоо энэ хөлсөөр ажиллах гэрээгээр тухайлсан субъекттэй гэрээ байгуулад тийм ээ. Тэдний яг одоо жишээ нь ажлын цагаар тийм ээ ажилтан шиг ингэж явахгүй. Гэхдээ хөлсөөр ажиллах гэрээ байгуулад тийм үү. Тодорхой одоо жишээ зүйл дээр тохироод тийм ээ ингээ ажиллаж байгаа. Энэ гэрээний онцлог дээр аваад үзэхээр жишээ нь одоо юу гэдэг одоо энэ бол өмгөөллийн харилцаан дээр хүртэл яригдаж болдог тийм ээ. За эрүүл мэндийн одоо эмч эрүүл мэндийн салбар дээр яригдаж болдог. За мөн бүтээлч үйлдвэрлэл гэж ярьж байгаа урлаг уран сайхны соёлын тэр салбарууд дээр яригдаж болдог ийм гэрээ байна. Энэ гэрээтэй холбоотойгоор одоо хамгийн сүүлийн бизнес дээр ямар одоо ойлголтууд илүү их гарч ирж байгаа юм бэ гэхээр аутсорсинг гэсэн ойлголт илүү их яригдж байгаа. Тэр нь юу юм бэлж байгаа юм бэ гэхээр одоо би жишээ нь одоо стартап бизнес байж болно те жижиг дунд хөгжиж байгаа бизнес эрхэлж байгаа юм байж болно тийм ээ. Тэглээ гэхэд надад одоо жишээ нь тодорхой ур чадварууд одоо маркетинг ч байдаг юм уу эсвэл одоо нэхлэн бодох бүртгэл байдаг юм уу эсвэл магадгүй хууль тийм ээ. Одоо гэрээлт босруулах ийм ур чадвар одоо ийм одоо ажил бол гараад байдаг. Гэхдээ өдөр тутамд хэрэгтэй биш байгаа байхгүй. Тэгэхээр би заавал одоо жишээ нь тэр хүнийг одоо хин нэгэн хүнийг энэ үргээ гүйцэтгүүлэхэд бол авч ажилуулад те. За магадгүй жишээ нь би айгүй энгийн жишээ яриа л да. Нэг хүнийг ажилд аваад 500 сая төгрөг салхинжуулахад байна шүү дээ. Доор хаяж 500 сая төгрөг нэг нь уурах хэмжээний зардал гардаг. Тий, одоо жишээ нь тэр цалингаасаа гадна одоо жишээ нь хувийн орлогын дотор тийм ээ нийгмийн даатгал, аж ахуйн орлогын дотор төлөгдөн мөн үү. Тэр хүний сууж байгаа сандал ширээ, өрөө, байр танхим, компьютер, интернет, утас тий ингээд гарахаар доор хаяж сая төгрөгийн зардал гардаг. Гэтэл тэр хүн маань ажиллаад одоо тэр хүнтэй холбоотой гарч байгаа зардлаас илүү хэмжээний
орлогыг олж өгөх хэрэгтэй байна да. Тийм ээ, сая төгрөгийн зардал гаргаж байгаа хүн чинь ядаж нэг сая 500 200 төгрөгийн зардал одоо орлогыг олохгүй бол тэр хүн энэ байгууллагад одоо нэмэн үрдэг бүтээх буюу бүтээмж гэдэг бодлого байхгүй болчиход шүү дээ. Тэгэхээр ийм энэ төр зардал гаргаад тийм хэмжээний одоо юм байхгүй одоо юу гэдгийг одоо орлого олж чадахгүй байгаа тохиолдолд болгоод энийг шийдэхний арга нь аутсорсинг байгаа байхгүй. Аутсорсинг гэдэг нь одоо жишээ нь энгийнээр ярихад одоо бүр энгийн жишээ олон улсын жишээ яриа л да. Америкт бол жишээ нь нэг байгууллагын сарын тайлан гаргахад тийм ээ удирдлын тайлан ч юм уу гаргахад $1000 байдаг байхгүй. За. Гэтэл энийг онлайнаар гүйцэтгүүлэхэд энтгэх $100 хийдэг байхгүй. Тэгэхээр би яаж гинөө 90% хэмнэх боломжтой байна. Заавал тэр нэгтлийн энд ирж суугаалтай заавал хажууд сууж явах шаардлага байхгүй. Дээрээс нь электроникийн салбарт бол жишээ нь одоо юу гэдгийг та компьютер Японоос судалдаж авлаа гэхэд тийм ээ та энэ компьютертэй холбоотой одоо софтвер тийм ээ програм хангамжийн ч юм уу одоо асуудал үүсэх юм бол энэ утас руу холбогдоорооч гэдэг юм ингээд хаяг өглөө шүү дээ. Тэр нь холбогдоход нэг энтэх хүн авч идэг. За. Жишээ. Ингэж дэлхийг глобалчлагдчих. Яг энэтэй адилхан Монголын улсуудын одоо аж ахуйн байгууллага бизнесүүдийн хувьд болонгууд яаж байгаа юм гэхээр заавал нэг орон тоон дээр заавал нэг юм модон хүн авч тавьж тийм тэрийг цалинжууд зовж байгаагаа оронд хэрэгтэй үед нь чадвартай одоо нэг одоо ажилтнтай тийм ээ мэрэгчлэлтэнтэй гэрээ хийлээ тийм үү. Тэгээ заавал энэ өрөөнд суугадах шаардлага байхгүй онлайнаар цаг хугацаа хоорондоо хязгааргүйгээр тийм ээ одоо ажиллаа гүйцэтгэх боломжийг аутсорсинг гэж хэлдэг. Тэгэхээр энэ харилцаануудад бол ялангуяа энэ нөгөө хөлсөөр ажиллах гэдэг зүйл хамгийн чухал зүйл байна. Тэр ялангуяа одоо энэ радио сонсож байгаа, телевиз үзэж байгаа тийм ээ хүмүүсийн тухайд болонгууд юу гэж юм гэхээр та үндсэн ажлаа хийж болно. Гэхдээ та туршлагаа, ур чадвараа, мэдлэгээ тийм ээ энийг ашиглаад тийм ээ заавал цаг хугацаа хоорондоо хязгаарлахгүй хөлсөөр ажиллах гэдэг зүйлийг хийж ажилласнараа та яаж гинөө илүү нэмэлт орлого олох боломжтой байдаг. Тэгэхээр зарим байгууллагуудын тухайд гэх юм бол ялангуяа одоо шинэ гарааны бизнесүүдэд тэ гардаг яг энэ аутсорсинг үйлчилгээг ашиглаж заавал нэг олон хүн байх шаардлагагүйгээр ингээд бизнесээ аваа явчихдаг юм болцсон болов ийм чиг хандлага руу орсон болов гэж анзаарагдаад байгаа. Танай байгууллагын тухайд ерөнхийдөө ийм бизнес өөрөө ийм босоо бүтцтэй байсан өмнө. Өөрөөр хэлбэл одоо жишээ нэг одоо компани одоо үйл ажиллагаа явуулах гэхэд өөрөө маркетинг хийдэг, өөрөө борлуулалтаа хийдэг те, өөрөө менежментээ хийдэг, өөрөө хамаг одоо үйл ажиллагаа аж ахуй зардал хийдэг ийм байсан бол одоо жоохон хавтгай бүтц рүү орж ийн л та. Бүгдийг өөрөө хийх биш, хамгийн сайн шатдаг зүйлдээ өөрөө хийн. Тэрэндээ хамаг цагаа зарцуулж илүү бүтээмж гаргана. Бусад зарим нэмэлт төлсүүдийг болонгууд яаж юм гэхээр мэрэгжлийн одоо хүмүүст хандаж те одоо өмгөөлийн хуулийн фирмүүдэд консалтингийн компаниудад те зөвлөх гүйцэтгэхний байгууллагууд хандаж энийг хийлэгдэх болчих. Зүгээр яг манай тухайд аваад үзэнгүүт угаасаа манайх өөрөө бизнес лоо гэдэг хуулийн фирм нэр маань бизнесийн одоо эрх зүйн хууль гэсэн нэртэй. Энэ юу гэж байгаа юм бэ компаниудтай яадаг вэ гэхээр нөгөө одоо сая н аутсорсинг хэлбэрээр тийм ээ тогтмол үйл ажиллагааны гэрээ байгуулж ажилладаг. Энэ нь одоо жишээ нь яа гэм бэ гэхээр хоёр хэмжээ хэлбэрээр байна л да. За нэгдүгээрт болонгууд яг өөрийнхөө жишээн дээр болоод ярьчих тийм ээ. Нэгдүгээрт болонгууд жишээ нь одоо баримт хүчийг боловсруулах тийм ээ. Хянах магадгүй одоо санхүүгээр бол аудит гэж хэлдэг юм л да тайланд хяналт гэдэг. Хуулиар бол магадлан дүгнэлт гэж хэлдэг байхгүй. Нөгөө тухайн байгууллагын баримт хүчийн хууль эрх зүйн хэмжээнд байна уугүй юу те дахиж сайжруулах энэ гэдэг. Ийм үйлчлэгнүүдийг болонгууд бид нар чинь аутсорсинг хэлбэрээр үзүүлж байгаа байхгүй. Хүчээр ажиллах гэрээний хэлбэрээр үзүүлж байгаа. Тэгээ энэ яаж байгаа юм бэ гэхээр одоо тэр баримт хүчийг боловсруулахад зарцуулж байгаа цаг хугацааг үнэлчихлээ байхгүй. Би энэ үйл ажиллагааг хийхэд нэг цагийн тийм үнэлгээтэй тэдэн цаг зарцуулж гин гэдэг ингээд ойлгомжтой байна тийм үү. Эсвэл нөгөөх хэлбэр нь болонгууд одоо жишээ нь үгдгийн нэг хэмжлэл бичиг шүүхэд хандах ч юм уу те. Энэ асуудал болонгууд нөгөө цаг хугацаагаар хэмжигдэх биш тодорхой юм нөгөө үр дүнгээр хэмжигдэж байна да тийм учраас энэ тохиолдолд тухайн ажлаа бас одоо жишээ нь шүүхэд төлөөлөгчүүд юм нэг хэмжлэгч баримтч боловсруулж юм да ингэж үнэлэгдэж ч юм ингэ авчиж. Энэ тохиолдлын давуу тал нь юу гэдэг юм бэ гэхээр тухайн байгууллагуудад туршлагатай мэрэгчсэн хүмүүсээр мөн бага мөнгөөр цаг хугацаа хэмнээд тийм ээ илүү бодиттой үр дүн авах боломжийг үүсгэдэг. Ийм л үзлээ. Тэгэхээр бас энийг дагаад нэг ремоут удирдлага бизнес, ремоут алсын бизнес ч юм уу, алсын удирдлага ч юм уу ийм бас нэг ойлголт гараад ирж л дээ. Тий. Энэ дээр болонгууд одоо яг сүүлийн яг нэг креатив одоо бүтээлч үйлдвэрлэлийн салбар гэж яриад байгаа. Тий. Одоо контент үйлдвэрлэлийн салбарууд тий одоо хамгийн энгийнээр яг Монгол контент ч юм уу тий энэ бизнесүүдэд бол жишээ нэг ремоут зарчмаар ажиллаж байна. Тэр яаж байгаа юм бэ гэхээр яг ингээд салбартаа ажиллаж байгаа лидер болсон одоо хүмүүс байна шүү дээ тийм ээ танигдчихсан өөрийн байр суурьтай болчихсон. Энэ хүмүүстэй тодорхой яг энэ хөлсөөр ажиллах гэрээний зарчмаар гэрээ хийгээд тэр хүмүүс яах вэ гэхээр заавал тэр байгууллага дээр нь ирж ажилд сууж цагаа хэмжүүлэх шаардлагагүй. Тэр хүмүүсийн ажлын үр дүн буюу ур чадвар нь хэрэгтэй шүү дээ. Тийм учраас тэр хүмүүстэй яг энэ хөлсөөр ажиллах гэрээний зарчмаар тохироод тэр хүмүүс нь тодорхой хугацаанд ирдэг тийм үү. Тэгээд одоо санаагаа уралдуулна brainstorm ч юм уу те. Одоо ийм одоо шин санаа гаргаж энийг бас хөгжүүлж ингэж ажилдаг энэ бизнесүүд бол хамгийн одоо чухал одоо юу болж өрч байгаа. Энэ гарцуулж ирээд энэ гэрээний онцлог.
Тэгэхээр бас л нэг яг тогтсон энэ ойлголтыг бүр ингээ халаа хийчих хэцүү л байдаг байх л та. Одоо ихэнх байгууллагуудад яг гоо зарим одоо шин содон зүйлийг хэрэгжүүлж байгаа байгууллагууд бол энэ үйлчлэгээнүүдийг ингээд аваад өөрсдөө хэрэгжүүлээд зарим нь ингээд үзүүлээд явж байна. Гэхдээ бас бүр нэг юм нэг тогтсон чиг хандлагатай байгууллагуудын яг ингээд тэр ойлголтыг авна гэх бас яг салбарын онцлог ус байгаа. Тийм ээ, одоо саяны хэлдэг жишээ нь урлаг те контент үйлдвэрийн салбар болгоод илүү нэг бүтээл сэтгэлгээ шаарддаг учраас тэр хүн энд суугаад байх биш, магадгүй шинэ нэг апдейт хийж те шинэ орчноос шинэ мэдээлэл аваад тэрийг энд магадгүй буулгах юм бол илүү хүчтэй болно шүү дээ. Тэгэхгүй нэг хайрцаг дотроо ингээл байгаа level нөө box mind гэдэг шиг те хайрцагчдаг байхгүй. Тэгэхээр шинэ мэдээлэл авах магадгүй цонхоо онгол шинэ агаар оруулах хэрэгтэй шүү дээ. Энэ үднээсээ энэ үйлчлэгнүүдийг бол авдаг тохиолдол байдаг. Тийм. Хөлсөөр ажиллах гэрээ иргэний хуулиар зохицуулагддаг гэж сонсч ирсэн л та. Хөдөлмөрийн хуулиар зохицуулагддаг, дан ганц иргэний хуулиараа зохицуулагддаг. Яг одоо хөлсөөр ажиллах гэрээ байгуулад хоёр тал гэрээ байгууллаа. Тухайн одоо ажил гүйцэтгэх хэвээр хүмүүс хүлээсэн үр дүнг гаргахгүй бол одоо яах вэ? Яаж зохицуулах вэ? За иргэний шүүхэрл асуудлаа маргаана шийдүүлэндээ тий гэрээгээ үндэслэл маргаана шийдүүлэндээ шүүхэрл хөдөлмөрийн гэрээ болохоор арай өөр гэдэг тийм ээ. За хөдөлмөрийн гэрээ ч ялгаагүй ямар нэг цалин хөсөө дутуу авсан. За эсвэл байгууллагын цалингийн өгдөг мөнгөлөө нийгэм даатгалыг төлдөггүй. Дутуу төлсөн. Эсвэл ээлжийн амралтын мөнгөний олгодгүй. Эсвэл декрет аваад ороод ирэхэд нь ажилд нь буцааж оруулдаггүй. Янз янз энэ бүх асуудлууд юу зүгээр ажил олгогчтой асуудлаа шийдэж чадахгүй шүүхээр шийдэгдэнэ. Шүүхэрээ. Тийм үнэлэхгүй хаалгацсан гэдэг л тий. Бүгд л хөдөлгөөний гэрээд шүүхэрч иргэний журмаа шүүхээр хэрвээ бас цагааны журмаа шүүхээр шийдэгдэх ч бас байна. Хөдөлмөрийн харилцаа хөдөлмөрийн гэрээ хөлсөөр ажиллах гэрээгээд хоёр цэцтэй яриад харахаар ингээд ойлцсон юм шиг санагдаж шүү дээ. Хоёулаа хөдөлмөрийн одоо гэрээ болон хөлсөөр ажиллах гэрээ хоёулаа иргэний хуулиар заагдсан байгаа. Гэхдээ хөлсөөр ажиллах гэрээний үндсэн суурь зохицуулт бол иргэний хуулиар байж байна. Хөдөлмөрийн гэрээний онцлог болохоор тусгайлсан Монгол Улсын хөдөлмөрийн хууль гэж тусгайлсан хуультай. Тэрийгэ дагсан олон одоо дүрм журмууд ингээд заагдсан тусгайлсан одоо юм харилцаа байна. Тэгээ энэтэй холбоотойгоор харангуут хөдөлмөрийн харилцаан дээр болонгууд гурван тал яригддаг шүү дээ. Ажил олгогч, ажилтан, тийм ээ. Тэгээ мөн дээрээс нь одоо төр гэж тийм ээ. Одоо үйлдвэрчний эвлэлүүдийн холбоо тийм ээ. Зам ажиллах шийдвэрийн холбоо тийм ээ. Засгийн газар гэдэг ингээд уралсан энтер гэдэг ингээд бүр ингээд тодорхой бодлоготойгоор тийм ээ. Тэгээ тодорхой одоо чинь хууль журмын дагуу одоо тухайн байгууллага дээр бол тухайн байгууллагын яг үндсэн баримтчигнүүд үндсэн хууль нь буюу тийм ээ. Хөдөлмөрийн доод журам гэж байгаа. Тэгээ энэ журамдаа нийцүүлэн хөдөлмөрийн гэрээ байгуулж ингэж ажилладаг байна шүү дээ тийм үү. Хөлсөн тэгээд энэндээ захирагдаж одоо ажлын 8 цаг байлаа гэхэд тэрэндээ яг тэр цагтаа ажиллах тийм ээ. Дараагийнхаа удирдлагыг биелүүлэх юм ийм байна шүү дээ. Хөлсөөр ажиллах гэнгүүт илүүтэй нөгөө freedom гэж ярьдаг шүү дээ. Эрхчлөлттэй байна шүү дээ. Цагт баригдахгүй юм байна. Мөн үү? Эдийн засаг нийгмийн хувьд удирдлагаас шууд хараад биш юм байна. Тийм ээ. Тодорхой хугацаанд тодорхой үйл ажиллагааг гүйцэтгэх тийм ээ. Ийм нөхцөлтэйгээр ажилладаг юм байна. Гэт ингээд өөрөөр нөхцөлийн хувьд илүү тустай ойлголтууд байгаа. Тийм учраас одоо зүгээр яг юм цаг үе өөрчлөгдөн шүү дээ. Бидний аав ээж үед болонгууд хүмүүс нэг л мэрэгж эзэмшдэг, тэрийгээрээ насаараа ажилдаг, нэг байгуулагч 30-аас 40 жил ажилдаг байлаа шүү дээ. Гэтэл одоо болохоор ажил нүгээр нэг хүн 2-оос 3 мэрэгч эзэмшиж байна. Тийм ээ. Дээрээс нь ажиллаа бол одоо насан туршдаа чиний байгууллагт нэг ер нь дунджаар ингээд бүр судалгааг үзсэн чинь шүү дээ. Нэг ойролцоогоор 5-7 жилийн дотор ажлын байраа солих юм байна хүн. Гэдг нь хүртэл судалгаа гараад ирсэн байна. Тэгэхээр хүн насан туршдаа хөдөлмөрх нас нь хэдий вүлээ те солих боломж нь хэдий вүлээ гэдэг ингээд аваад үзэхээр ингээд нөгөө энэ цаг үеийн өөрчлөлт ирэхээр хүмүүс нэг ажлаа насан туршдаа хийх биш тийм үү хид хідэн ажлыг зэрэг хийх боломжтой болох те нэг хувилбар нь л энэ хөлсөөр ажиллах гэрээ бол таарч шít тийм бааз өөрөөр хэлбэл жишээ нь манайх чинь хуулийн фирм гэдэг одоо ингээд одоо ажиллаж штэ тийм үү гэтэл энэс гадна бид нэр тухайсан компанитай жишээ нэг аутсорсингийн маягаар тийм ээ хөлсөөр ажиллах гэрээний маягаар тодорхой 7 хоногт нэг удаа очиж тэдний одоо баримт жишгтэй танилцдаг үздэг хардаг нөхцөлөд танилцдаг тийм за ингээд бусд үед болонгоо заавал очихгүйгээр тийм онлайн хэлбэрээр тэр баримтчүүдийг хянаад үзээ чиглэлийн нөгөөд ингээд явчихдаг тийм ээ ингээд ихэхээр яаж юм бас нэг тогтмол орлого мөн үү дээрээс нь бас харилцагчийн одоо нэг бүтээгдэхүүн болж хөрвж байгаа үстэй ингэж хөгждөг энэ иймэрхүү онцлог өмгөөллийн бизнесийн зарчмаар явах. Тийм, өмгөөл бас яг энэ зарчмаар явж байгаа гэсэн үг тийм. Энэ дээр яг саяны хэлдгээр ялангуяа одоо би хэллээ тийм ээ одоо урлаг уран сайхан, кино, тийм, дизайн, фото
одоо ингээл энэ бүтээлч чиглэлээр ажиллаж байгаа одоо програм хангамжтай веб одоо ингээл онлайн бизнесүүд энэ бүгд ерөнхийдөө энэ зарчим руу илүү хандаж эхэлж байна. Сүүлийн үед бас байгууллагууд томоохон байгууллагууд бас хуульчтай байхаасаа илүү хуульч байхгүй хуулийн фирмтэй хамтарч ажиллах. Тодорхой нэг асуудал гарлаа. Тэгэхэд онлайн хэлбэрээр харилцаад нэг хуулийн фирмтэй гэрээ байгуулсан онлайн хэлбэрээр харилцаад тэр асуудлуудаа материалуудаа хянуул тийм үү асуудлаа тухай бүрэн шийдэхдээ зөвлөгөө аваад ингээ явчих чинь. Тэр байгууллага маань өөрийнхөө байранд одоо хүн ажиллуулахын оронд л одоо тэгээ шийдээд нь шүү дээ. Тэгэхээр илүү мэрэгсэн, илүү одоо бас цаана нэг хүн биш хүлэгтэй хуулийн фирм байгуулах утгаараа чадварлаг гэх маш олон давуу талуудыг бас харж болно л дээ талаасаа. Ийм үйлчлэгээ сүүлийн үед компаниуд маш их авдаг болсон. Энэ дээр яг хоёр давуу тал байгаа. Хөлсөөр ажиллах гэрээгээр ингэж хүмүүс ингэ тохирч байгааг. Нэгдүгээр давуу тал нь болохоор одоо ажилтгуулагч нар болохоор айлуулах бага цалин өгөөд өндөр чадвартай үнийг авах хүсэж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Ажилтан болохоор айлуулах өндөр цалин аваад айлуулах бага ажлыг хийхийг хүсдэг. Үнэн биз дээ. Ерөөсөө хоёр талын хүсэл байгаа шүү дээ, тийм. Гэтэл энэ хоёр хүслийн зөрчилдөөнийг яаж шийдэж байгаа арга юм бэ гэхээр би бага цалин өгөгчөөд илүү өндөр ур чадварыг хүсээд байдаг. Тэрэнд нь хүрэхгүй нөхдүүд л ирээд нь шүү дээ. Тийм үү? Гэтэл тийм хэмжээнийхээ мөнгөөр өндөр чадвартай хүнийг ажилуулах нөхцөлөнд энэ хөлсөөр ажиллах гэрээ байгаа зү. Нэгдүгээр. Хоёрдугаар тулангууд нэг ажилтан биш тухайлсан одоо фирм байдаг юм консалтинг компанитай хамтарч байгаагаараа өөрөө бүхэл бүтэн баг ажиллаж байна шүү дээ. Дээрээс нь энэ салбартаа бүхэл амьдралаа бүхэл цаг хугацаагаа зориулсан хүмүүс ажиллаж байгаа байхгүй. Олон юмс царнах биш. Тэгэхээр эн чинь өөрөө ахаад нэг даваа тал нь юу болж байгаа юм бэ гэхээр нэг тийм онлайн хэмжээнд ч юм уу те нэг юм бичиг цаасны хэмжээнд биш бүр амьдрал дээр практик дээр ингээд туршигдсан те ийм хүмүүс өөрөө зэг олж авах боломж байхгүй. Тийм байна үстэй ингээд харахаар тэгэхээр олон даваа талууд байгаа. Энэ нэг шийдэх нэг арга нь энэ хөлсөөр ажиллах гэх байхгүй. Тэгээд би хоёр талаас нь яриад байна шүү дээ тийм ээ. Ажиллагчийн талаас нь ийм тав даваа талтай байна те. Мөн одоо тэр хөлсөөр ажиллаж байгаа этгээд явд болонгот тийм шүү дээ. Хид хідэн орлогын их өсвөрт бий болох боломжтой. Заавал тэр газар нь очиж ажиллаа цагаар баримтлуулаад ингээд авах биш тийм ээ. Нэг бол тэнд ажиллаж байгаа энэ ажлыг хийж байгаа нөгөө нэг цагаараа үнэлгийг хэмжиж болж байна. Нэг бол тухайн ажлынхаа тийм ээ гол үр дүн нь юу вэ гэдгийг хэмжиж болдог. Ингээд ийм уян хатан одоо flexible гэж ярьдаг л да. Бизнесийн их тийм уян хатан системийг хөгжүүлэх нэг арга нь энэ хөлсөөр ажиллах гэх юм байна. Би болохоор нэг ингэж хараад байна л та. За би байгуулга. Контент үйлдвэрлэгч. Хөлсөөр ажилтан авъя. Хөлсөөр одоо контент үйлдвэрлүүлээ. Гэвч уран бүтээлчид одоо яадаг чинь гинт алгуулдаг ч юм уу те. Одоо нөгөө хүссэн үр дүн маань байхгүй шүү дээ. Ийм тохиолдолд одоо яах вэ? Энэ бол ийм. За мэдээж бүх хүнээ хөлсөөр ажиллуулчаад өөрөө ганцаараа сууж юмсан бол байхгүй тийм үү? Тийм л дээ. Тий. Тэгэхээр энэ дээр нэг юм ярьж байгаа. За би бол яг өөрийнхөө туршлагаас ярьчихв те. Дизайнерч бай, одоо альва ажил дээр аваад үзэхэд шүү дээ. Одоо хүний нөөцийн ухаанд бол ингэж үзэж байгаа ажилтнуудыг үйлдэгч, сэдэн үйлдэгч гэж хоёр байдаг байхгүй. Үйлдэгч ажилтан мөн зүгээр гүйцэтгэдэг хүн байдаг байхгүй. Сэдэн үйлдэгчд нь санаа гаргадаг, хөгжүүлдэг тийм ээ ийм хүмүүс шүү дээ. Тип нь өөр байгаа. Тэгэхээр жишээ нь яаж өнөөр яг гүйцэтгэх албан дээр бол мэдээж яг үндсэн орон дотор хүмүүс авах хэрэгтэй мэдээж тийм үү? Гэтэл шин санаа олох, хөгжүүлэх тийм ээ, баяжуулах тийм ийм юмн дээр болонго зөвхөн өмнөдгөө зуралддаг биш. Өөр олон одоо атмосферыг мэдэрч олон мэдээллүүдийг авч юмыг хүн өөр нүдээр хардаг боломжтой тийм ийм хөндлөнгийн сэтгэл гэдэг хүмүүсийг авч ажиллуулах нь одоо нөгөө энэ нөгөө бага хөгжүүлэх мөн шин сэрэг инновац гэж ярьдаг тийм шин санаа олж авах ийм шийдэл байхгүй. Зүгээр бас дахиад таныг хэлж шээ одоо манайх контентын бизнес одоо ингээм одоо урлаг соёлын бизнес гэж яриа л да. Салбарын онцлог байна л да. Тийм ээ. Гэтэл хуульч гэдэг юм уу те арай өөр бизнесүүд болонгууд одоо илүү нягтын бас санхүүч гэдэг юм уу өөр бас салбарын онцлог бас байгаа. За одоо ингээд гэрээ одоо би нөх хөссөн үр дүнл гэж яриад байна л да. Гэрээ биелүүлээгүй тохиолдолд гэрээний цаанд одоо хүлээсэн үүргээ биелүүлээгүй тохиолдолд хариуцлагыг эрх зүйн үүднээс яаж авах вэ? Одоо шүүхэд хандна гэж энэ өөр ер нь одоо гэрээндээ заадаг ч юм уу тийм зүйлүүд байгаа юу? Тий хоёр тал хоорондоо тохиролцоод гэрээ байгуулсан байгаа. Гэрээний зөрчил гарлаа, хариуцлагын асуудал яригдлаа. Хоорондоо за хариуцлага дээр за мөнгө төгрөг буцааж өгдөг ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар хоорондоо ив зүгээр уучраа олохгүй бол шүүхээр л шийднэ ерөөс. Тийм ерөөсөө болохгүй бол тэгээ шүүхээр шийднэ үгээр байхгүй шүү дээ. Гэрээнийхээ залтыг л хохирол дээр болохоор зөвөр яг ийм байгаа нэмээд хэлэхэд
шаардах хэрэг гэж юм байгаа шүү дээ, тий. Хөлсөөр ажиллах гэрэн дээр шаардах хэрэг дээр юу гэж үнэлцгүйгээр хөрөнгөж асуудал яригдсан шүү дээ. Мөнгөний авчихад юм хийгээгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл үндсэн үрийг гүйцэтгэгээгүй шүү дээ. Тэгэхээр энэ асуудал яригдана, тийм ээ. Мөн хохирол барагдсан тохиолдол хохирол учирсан тохиолдолд тэрийг барагдуулах те магадгүй зүгээр учирч болох байсан хохирлыг хүртэлтэй төхөндлүүлэх энэ төр гэдэг ийм асуудлуудыг бас ярьж байна. Тэр нөр гэрэн дээр яаж тусгацснаас хамаарна те. Гэрэн дээр одоо зайшгүй байх ёстой зүйл гэж байх уу? Гэрээ байгуулсан тохиолдолд. Тий, байлгүй яах вэ? Гэрэний эрхийн нөхцөл гэж байна. Тий, гэрээ болгон өөрсдийн дүр төрхтэй. Тий, жишээ нь хөлсөөр ажиллах гэрэн дээр за хугацаа юу төлбөр тий төлбөрийн үний асуудал хугацаа байна. За мөн гүйцэтгэх ажил гэсэн юм бол хамгийн чухал асуудал. Ямар ажил гүйцэтгэх, хэдэн төгрөг гүйцэтгэх гэдэг нь ямар хугацаанд гүйцэтгэх юм? Энэ ч л хамгийн чухал. За одоо нэвтрүүлэг бас өндөрлөх төхөж байна. Тийм учраас өнөөдрийн сэдвийнхаа талаар яг хөлсөөр ажиллах гэрээ гэдэг маань юу вэ? Тодорхойлтыг нь төгсгөлд нь хэлвэл. Энэ бол юу болж байгаа юм бэ гэхээр хөдөлмөрийн гэрээнээсээ болон ажил гүйцэтгэх гэрээнээсээ хамгийн том ялгаатай зүйл нь тийм ээ. Хөдөлмөрийн гэрээ байгуулж байгаа бол ажил олгогчны хөдөлмөрийн дотоод журмыг дагдаг те ажлын цагийг баримталдаг те илүү хатуу тийм нөө удирдах сахирагдах ёстой харилцаа байдаг байх нь тийм үү. Гэтэл хөлсөөр ажиллах гэрээ болохоор нийгмийн хувьд эдийн засгийн хувьд чөлөөтэй бие даасан байдалтайгаар тухайс одоо хөлсөөр ажиллаж байгаа хоёр тал тийм ээ харилцан тохиролцож хийдэг. Тэгээд энэ болохоор гэрээний үр дүнд бий болох ажил үйлчилгээ хэлбэрээр явдаг. Тийм ээ. Тэгээ энэ болонгууд одоо юу гэж юм гэхээр тухайс уур чадвар, туршлага, мэдлэгээ тийм ээ хөрвүүлсэн зүйлээ одоо яаж юм цаг хугацаа орон зай заавал хязгаарлагдахгүйгээр тийм ээ одоо үзүүлэх тийм ээ ийм боломжийн гэрээ байдаг. Тийм. Онцлогийн билэрсэл. Тэгээ энэ хүү гэрээг бол мэдээж одоо ялангуяа сайн хэлж байгаа нь бизнесийн салбарт тийм ээ аутсорсинг байдлаар remote хэлбэрээр гэдэг түрүү хэллээ тийм ээ одоо малсын зайнаас тийм ээ одоо гадаад их сурвалжуудыг ашиглаж илүү зардлаа хэмнэх тийм илүү өндөр бүтээмжийг авах ийм зорилгоор энэ хүү гэрээг байгуулдаг юм аа гэж хэлж байна. За танай байгууллага өөрөө яг ийм зарчмаар. Тийм манайх бас энэ ялангуяа нөгөө манайх өмгөөлийн фирм учраас тийм ээ хууль зүйн одоо манайх бол өмгөөлөл одоо эрүүл иргэн захиргааны өмгөөлийн асуудал яригдж байна те хууль зүйн тусалцаа гэдэг одоо баримтчийг боловсруулах те магадлал дүгнэлтийг гурав дахь нь болонгууд хууль зүйн одоо тогтмол үйлчилгээ буюу аутсорсинг үйлчилгээ гэж одоо яг энэ хөлсөөр ажиллах гэрээний зарчмаар бас ажиллаж одоо хууль этгээд үүд тийм ээ одоо бизнесийн байгууллагуудад одоо жишээ нь тогтмол юм нөгөө хууль зүйн зөвлөгөө тусалцаа үзүүлж явдаг ийм одоо даваа талууд бас байна. За нэвтрүүлэг одоо 7 хоногт нэг удаа бас пүрэв гарагт явдаг. За тэгээд өнгөрсөн 7 хоногт бас нэвтрүүлгийнхаа сэдвийг бас дурдаад өнгөрсөн. Тэгээд энэ хугацаанд 7 хоногийн хугацаанд сонсогчдоос манаас асуулт ирсэн байна. Танилцуулъя. 2 асуулт ирсэн байгаа. За энэ болохоор зэрэг нэгдүгээрх нь яг нөө ажил гүйцэтгэх гэрээтэл андуурсан юм шиг байна. Гэхдээ бас хариултын нөхцөн дээр баг тийм ээ. За ажил гүйцэтгэх гэрээг одоо байгуулахдаа бартер хэлбэрээр байгуулсан юм байна. Тэгэхдээ одоо машин Фрус 10 маркийн машин авна гэж тохиролцсон. За энийг 10 саяар үнэлсэн. За гэвч одоо гэрээний одоо нөхцлөө одоо биелүүлсэн байна. Туслан гүйцэтгэгч компани байна л да. Гэрээний нөхцлөө биелүүлээд ажлаа гүйцэтгээд хүлээлгээд өгсөн. Үүнээс хойш 4 сар өнгөрсөн. Энэ хугацаанд нөгөө машина авч чадаагүй. Одоо нэгсэндээ төлбөр авч чадаагүй байгаа юм аа. Тэгээд одоо хинт хандвал зүгээр вэ гэсэн байна. За нөгөө одоо гэрээ байгуулсан газрынхаа нөгөө компанийнхаа гэсэн үг шүү дээ. Яг төв байгууллагын орчин байгаа газрынх нь харьяа иргэний шүүхэд хэмжил гаргана. За ингэхдээ ерөөдөө бол 4 сар өнгөрсөн хууль хугацаа бол дуусаагүй боломжтой юм байна. Тэгээд тэмдэг төвөр хамжаа тушаагаад мэдээж гол нотлох баримт бол гэрээ. Тэгээ шүүхэд хандаад бол барагдуулах боломж бол байгаа. Харьяа шүүхэд нь л та. Тэгээд мөн дээрээс нэмжлэхэд энэ нөгөө ажлаа гүйцэтгэсэн гэж яриад байна шүү дээ. Гүйцэтгэх ажлаа хүлээлгээ өгснөө нотлох баримтууд юу вэ гэдгээ бас харах хэрэгтэй. Тэрийг бас авсрах шаардлагатай. Яагаад гэж байгаа юм гэхээр өгцөн гэдэг тэрийг нотолж чадахгүй асуудалтай. Тэгэхээр би зүгээр өмнөх нэвтрүүлгээр хэлжсэн дэрийг бас давтаад хэлье. Шүүхтэр практиктээр хардаг гол юм юу гэхээр нотлогдоогүй үнэн худалдаа тэнцэнэ гэсэн зарчим байдаг.
Тий та үнэн ярьж болно нотолж чадахгүй бол тэр өөрөө та тэрийг одоо жишээ нэг үндслээ тэг хэмжлээ үндслээ баталж чадахгүй асуудал үүсдэг. Тийм учраас хэрвээ мөнгө шилжүүлсэн бол тэрийг нотлох ёстой тий. Хэрвээ ажил үүсгэсэн бол тэрийг бас нотлох зүйлээ авсрах ёстой тий. Ингээд мэдээж саяны хэлдэг нөгөө хуулийн этгээдийн тий одоо оршин байгаа удирдах байгууллага оршин байгаа газрын шүүхэд одоо хэмжил гаргаад хандах юм боломжтой. За дараагийн асуулт нь бизнес эрхлэгчээс ирсэн байна. За тэгээд би нэг багахан хэмжээний бизнес одоо консалтингийн үйлчилгээ үзүүлдэг компани байна. Бас байгууллагуудад удаагүй туршлагагүй байгаа юм аа. Тэгээд байгууллагуудтай ингээ хамтарч ажилламаар байдгаа. Тэгээ өөрөөсөө нөгөө маркетингаа яаж хийх вэ гэсэн юм асуулт ирсэн. За яг зөвхөн бид энэ бол хуулийн асуудал биш вэ нэгдүгээр тийм. Хоёрт болонгууд яг бид нар нөгөө бизнесийн одоо хуулийн фирм тэгээ бид нараас бизнесийн удирдлагын зөвлөгөө өгдөг хүмүүс ягаад тэгэхээр бизнес хийж байгаа хүмүүсийн бизнесийг ойлгож мэдчихэж зөвлөхгүй бол бас зөвхөн хууль яриад байвал бас өрөөсгөл байна шүү дээ тийм. Тэр утгаараа зүгээр яг наад асуултанд чи хариулахад консалтингийн бизнес гэдэг өөрөө үндсэн 4 юмнаас бүрдэж байгаа. За нэгдүгээрт болонгууд одоо зөвлөх үйлчилгээ шүү дээ монголчлох юм бол нэгдүгээрт онцлогоо ягддаг. Өөрөөр хэлбэл тэр хүн зөвлөхийн тулд энэ хүн яг юу болох вэ гэдэг шалтгаан нь юу юм. Тэгээ мөн чанар нь яг юунаас болоод энэ асуудал бий болоод байгаа. Ер нь хүний инженеэр хэлэх юм бол асуудлын шийдэн амьдралын хэлбэрчилж өгөх гэж байгаа бизнес байхгүй консалтинг гэдэг бол ерөөсөн. Тэгэхээр нэгдүгээр зөв онцлох хэрэгтэй тий. Хоёрдугаарт тэр хүнд магадгүй зөвлөж болно тий. Сургаж болно. Бас шаардлагатай бол судалгаа хийж өгдөг. Ийм дөрөвнөөс бүрддэг бизнестэй консалтинг гэдэг өөрөө. Тэгэхээр одоо яг шинээр эхэлж байгаа бол яг үнийг хэлэхэд бол одоо юу гэдгийг та өөрөө эхлээд нэг хүмүүст хүлээн зөвшөөрөгдөж штэ клиенттай болох гэдэг штэ. Тэгэхээр одоо юу гэдэг та мундаг гэдгийг бол яг үндэ бол хинч мэдэхгүй байгаа. Таныг мэддэг хүмүүс бол ерөөсөө таны ойр орчмын л ганцтай хүмүүс байгаа штэ. Тэгэхээр одоо хамгийн ихэнгийн арга бол ойр орчмынхоо таньдаг мэддэг хүмүүсээс л одоо хандаж эхэлнэ. Тэгвэл мэдээж юу юугүй таныг хин гэдгийг мэдэхгүй ч хүмүүс өгөхгүй учраас тийм ээ одоо яадгийн одоо хөнгөлтэйгээр үнгүүгээр ч хамаагүй те эхлээд энэ хүмүүст энэ зүйлээ бодцоогоор ойлгуулах хэрэгтэй. Би юу чаддаг вэ гэдгийг мэдрүүлэх хэрэгтэй штэ. Тэгжиж явдаг. Зүгээр нэг онцлог байгаа. Би зүгээр яг энэ хүнд хандаад хэлэхэд бол одоо бүтээгдэхүүн гэдэг product гэж зах зээл дээр бид нар бүх зүйл бид product нийлүүлдэг. Гэхдээ энийг хоёр хувааж байгаа. Бараа үйлчлэг гэж хоёр байдаг. Бараа гэдэг бол баригдаж байгаа энэ аяг шиг зүйл. Энийг бол реклам татханд өчөж болдог зүйл. Хүн энэ ямар гоё аяг вэ гэхээр энэ сте гоё аяг байна гэж бодлоод авчдаг. Гэтэл үйлчлэг гэдэг зүйл бол тийм биш. Үйлчлэг гэдэг зүйл ингээд баригддаг, харагддаг. Заавал одоо сервис авч иж өөрт нь мэдрэгддэг зүйл ба шүү дээ. Тийм учраас энэ үйлчлэгээ бол манай ялангуяа Монголын практик болохоор яадаг вэ гэхээр дандаа амнаас ам дамжиж хүнд хүрдэг байхгүй. Өөрөөр хэлбэл одоо жишээ нь танд одоо маш сайн үйлчлэг үзүүлчих юм бол та дараагийн үндэ хэлжиж тэр хүн бид нар дээр ирдэг байхгүй. Тийм учраас та эхнийхээ үйлчлүүлэгчийг жижиг гэж битээ бол тэ шинэ гэж битээ хашаасаа тэ сэтгэлээсээ хөдөлмөрөөр тэр хүнд ажил тэр хүнд үнэхээр үр дүнгээ өгөх юм бол эргэн тойронд мэдрэгдэн тэгээд дараагийн үндэн дээр ирдэг юм л зүйл. За баярлалаа. Сонсож байгаа бас нэвтрүүлэг Pro Garage бүрийн 17 цагаас Metro Lounge 91.7 радиогоор бас шууд хүрдэг гэдгийг сонсогчдод сандахгүй болсон байна лээ. За дахиад нэг мессеж ирсэн байна. За энэ болохоор бас л бизнес руу хандсан байна. За юу вэ гэхээр мэдээ. За гарааны бизнес юм байна. За тэгээд гарааны бизнес эрхлээд одоо бас л нэг шинэ боожигчл стартап гэж хэлж байна. Тэгээд цаашаа ирээдүйд одоо илүү ингээд хөгжмөр байдаг. Энэ шинэлэг зүйл хэрэгтэй байна. Тийм. Тэгээд бидэнд юу хэрэгтэй вэ гэхээр илүү тийм инновац хэрэгтэй байна. Тийм, шин санаа хэрэгтэй байна. Шинэлэг зүйл хэрэгтэй байна. Тэгээ консалтингийн зөвлөгөө авах бизнесийн ийм үйлчилгээ авахыг хүсэж байна гэсэн байна. Болно. Биднэрт хандаж болно те. Тэгээд бид нар зөвхөн бизнесийн хууль гэж байгаа учраас тэр бизнесийн те одоо ямар бизнесийн хөгжлийн үе шат байдаг байхгүй юу? Энэ яадаг вэ гэхээр нөгөө одоо нэвтрэлт те үүслийн үе гэдэг нэвтрэлтийн зах зээл нэвтрэн тэгээд өснө тэгээд докторжин те за магадгүй зарим уналтанд орсч гэх юм уу ямар үештэнд байгаа бизнес вэ те гэдгээс хамаарат бас зөвлөгөөнүүдийг бас өгж болдог. Зүгээр хамгийн энгийн наад үнд чинь хэлэхэд бол нэгдүгээр чин санаа хэрэгтэй те. Тэгэхээр чин санааг олж авах хамгийн энгийн 3 арга л гэдгийг. 3 А-гийн зарчим гэж юм байдаг байна. За нэгдүгээрт хэрэглэгчтэй тэрийнхээ асуудлыг шийднэ. Тэ хүн болгонд асуудал байгаа шүү дээ.
асуудлыг шийдэж байгаа дөрөв бизнес. Тийм үү? Одоо жишээ нь хүүхдээ одоо ажлаа тараад авч чадахгүй байхад нь хүүхдийг очиод аваад өгч ивэл мөнгө үстэй. Энэ бизнес хүний асуудлыг шийдэж байна уу те? Хоёрдугаарт амьдралыг хэлбэрчилж өгөх хэрэгтэй. Нэгдүгээрт нь болохоор асуудлыг шийдэж өгөн тэр хүний тийм ээ. Эргэн тойрон ямар асуудал тэрийг шийдэж өгч байгаа бизнес. Хоёрдугаарт амьдралыг хэлбэрчилнэ. Төвөгтэй асуудлууд хүмүүс зөндөө байна. Тийм ээ. Тэрийг нь хэлбэрчлэх санааг олж авах хэрэгтэй. Гуравдугаарт аз жаргалыг мэдэрүүлнэ гэдэг зарчим байдаг. Тэр хүн танаас үйлчлэг авснараа happy байх хэрэгтэй тийм. Тэр энэ гурван зарчим дээр тулгуурлаж таны шин санаа гарч ирдэг. Тэгээ мэдээж шин нэмийг олж авъя гэж бодвол хамгийн гол маш их эрэлхийлэх хэрэгтэй. Тэ? Хүлээгээл суугаад байвал биш бүтээх гэж зүтгэдэг тийм эрмэлзэлтэй байх юм бол тэгээд болно л гэсэн үг. За баярлалаа. Нэвтрүүлэгтээс холбогдохгүй байх шиг байна. Мессежээр саналууд ирсэн бас уншиж танилцуулаад хариултыг авлаа сонссон байх гэдэгт итгэлтэй байна. Metro Lounge 91.7 радио Business Lab хуулийн фирмтэй хамтраад эрх зүйн тойл нэвтрүүлгийг хүргэдэг. Эрх зүйн тойл нэвтрүүлэг пүрэв гараг бүрийн 17 цагаас сонсогч та бүхний сонирт хүрдэг. За мөн пүрэв гараг бүрийн 18:30 минутаас On TV телевизээр үзэгч та бүхний мэлмэд хүрдэг юм аа. За энэ удаагийн дугаараа энд хүрээд өндөрлүүлье. Эх 7 хоногийн сэдв ямар сэдв байх вэ? За эх 7 хоногийн сэдв одоо ёстой хүн болгонтой тулгамддаг асуудал буюу хөдөлмөрийн эрх зүйн харилцаа гэж сонгож байна. Тэгэд энэ дээр болонгууд нөгөө их олон алангуяа ингээд нөгөө нам төр солигдонгууд ажлаас үндэслэгүй халагдсан гэж зөндөө асуудлууд манай байгууллагт хандаж асууж байна. Энэ талаар ярилцъя те. За бас нөгөө хөдөлмөрлөх эрхийг маань хөндөж байгаа асуудлууд юу байна те. За бас одоо жишээ нийгмийн даатгал халамжтай холбоотой асуудлуудаа бас төлөвлөөгүй ч үгүй бичлэлт хийлээ үс болоод яаж охироод байна ч гэдэг юм уу те. Ер нь олон хүн болгон тулгамдсан асуудлуудын гэдэг хэмжсэн сэдв буюу хөдөлмөрийн эрх зүйн харилцааг сонгож байна. Хөдөлмөрийн эрх зүйн харилцаа. Сонсогч та бүхэн эх 7 хоногийн пүрэв гарагт асуултынхаа хариултыг авахыг хүсвэл Metro Lounge FM 91.7 пэйж хуудас руу мессеж хийгээд одоо хөдөлмөрийн гэрээтэй хөдөлмөрийн маргаантай холбоотой эрх зүйн асуудлаар хариулт авахыг хүсвэл мессеж хийжээрэй. Зураг сэлгээгээрэй гэдгийг хэлье. За ингээд нэвтрүүлгийн энд хүрээд өндөрлүүлье. Ирсэн зочдод баярлалаа. Баярлалаа. Хэрвээ манай сонсогчид та бүхэнд хандахыг хүсвэл за энэ нэвтрүүлгийн доогуур гарч байгаа юу байгаа? Одоо вебсайт те пэйжийн хаяг байгаа. Мөн дээрээс нь бас нөгөө байгууллага утасны дугаар байгаа. Энийгээр холбогдоод тодорхой мэдээлэлийг авч болно. За баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. За баярлалаа. Хууль эрх зүйн цогц мэдээллийг таны сонирт. Metro Lounge 91.7 радио Business Lab хуулийн фирмтэй хамтран эрх зүйн тойл нэвтрүүлгийг танд хүргэж байна.